За гамшигаас хамгаалах бүхнийтийн бэлэн байдал шилжсэн хугацаанд дараах ажлуудыг хийж дуусгах хэрэгтэй байна. Энэ бол бүр онцгой анхаарч чуурхай хийх ажил. 1-р хөрөнгө оруулалтын ажлын хүрээнд автозам болон явган зорчигчийн замын нөхөөс засварын одоо шинчилгээ хийх хэрэгтэй байна. Энэ хөл хорионы 14 оны хугацаанд нийтийн эзэмшлийн гудамж талбай явган зорчигчийн гарч замын тэмдэглэлгээ хайс хашлахыг сэргээн засварлах, угаах, өнг будгийн сайжруулах 3-д нь инженерийн шугамшилжааны засварын шинчилгээ ажлыг, 4-д нь гэрлэн дохио автозамын гэрэлтүүлгийн засварын шинчилгээ ажлыг, за 5-д нь нийтийн тээврийн автобусны буудлын гудамж талбай хөшөө дурсгал, сандал хөөгтийн тоглоомын талбай, автозамын гүүрэн гарц зэрэг байгууламжийн өнг үзэмжийг улам бүр сэргээх, 6-д нь дүүргүүд өөрсдийнхөө онцлог тохируулан нийтийн эзэмшлийн гудамж талбайг угааж цэвэрлэх ажлын төлгөө гаргаж ажлаа эрчимжүүлэх, иргэдийн амьдрах орчныг сайжруулах урьдчилан сэргийлэх ажлын хүрээнд нийтийн эзэмшлийн гудамж талбай дахь орц гарц явган хүний замыг хааж хөдөлгөөнд цаад учруулж иргэдийг одоо бухимдуулж байгаа энэ зөрчлийг өтөр төргөн одоо арилгах, ил задгаа кабелийн шугам утасны аюулгүй байдлыг хангуулж иргэдийн аюулгүй зорчих боломжийг хангах, 3-д нь өнг үзэмжгүй эвдэрч хэмцэн самбар хаалт хашаануудыг буулгаж эмх цэгцэнд нь оруулж шуурхай ажиллах, 4-д нь явган зорчигч автотээврийн хэрэгсэлд аюул учруулж элдв саад хурц эрмэг бүхий болж эрмэг бүхий аюул ослолд учруулах ийм зүйлсийг янзал зэгцлэх одоо ийм үүрэг чиглэлийг өгч байна.